За, эрхэм хүндэт оюуны дасгалжуулагч лидерүүд, та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Намайг Баасансүрэнгийн Бямбдулам гэдэг. Нөхөр гурван хүүхдийн хамт Улаанбаатар хотод амьдардаг. Өнөөдөр ингээд та бүхнийхээ өмнө ингээд өөрчлөлтөө хуваалцах болсондоо маш их талархaltaй байна. За, супер чемпион сургагч багш болохоос өмнө тийм маш тийм сөрөг мэдээлэл дээр ингээд өөрийгөө хүрээлчихсэн. Тэгээд маш гомдомтгой, өөртөө итгэлгүй, хүмүүстэй дандаа ингэж өөрийгөө харьцуулж харж, ингээд өөрийнхөө яг ингээд гоё дотоод сэтгэлээ ингээд мэдэж чадаагүй. Тэгээд ингээд сэтгэлээр унаад явж ирсэн иймэрхүү үетэй байсан. Тэгээ супер жамптайгаа яг уулзраад супер жампынхаа сургалтанд хамрагдаад үнэхээр миний сэтгэлийн гэрэл нээгдэж чадсан. За, тэгээ энэхүү агуу 8 дасгалаа хийж эхлээ, сургалтандаа хамрагдаад миний амьдрал бол тий алга эргүүлсэн юм шиг тийм маш том өөрчлөлт гарсан. Үүний хамгийн энгийн жишээ нь гэх юм бол би дотоод ертөнцдөө сэргэлт хийж чадсан. Өмнө нь бол дандаа гадаад гоо зүгээ ингээд анхаардаг байсан бол дотоодосоо ингээд гэрэлтэж чадсан. За, тэгээ өнөөдөр бол бид нар Чингисийн монголчуудын оюун ухаан сэрж байна. Монголчууд бидний өвөг дээдэс бидэнд ямар ийм гоё агуу түүх, мэдлэг ухааныг одоо үлдээсэн юм бэ гэж өвөг дээдсээрээ маш их талархаж байна. За, тэгээд супер жампынхаа энэхүү агуу гайхалтай оюуны дасгалжуулалт маань болохоор Чингис хааны миний 10-ын системээр одоо ингээд хослуулан энэ хүчирхэг дасгалжуулалтыг одоо бүх хүмүүст одоо хүргэхийг одоо зүрх сэтгэлээсээ маш их хүсэж байна. Ингээхийн тулд одоо баг хамт олноо улам ингээд өргөжүүлж монголчуудыгаа ингээд сэрээх ийм үйлсэд одоо ингээд нэгдсэндээ маш их талархаж байна. За, нэг хүний өөрчлөлт нэг гэр бүлийг өөрчилнө. А нэг гэр бүлийн өөрчлөлт нийгмийг өөрчилнө гэж би өөрөөсөө эхлэх ёстой байна гэдгээ маш сайн ухаарсан. За, тэгээд бидний энэ гайхалтай энэ супер жампын 8 дасгал ганц сургалт биш. Энэ бол бидний ирээдүйг өөрчилж байгаа, бид нар ирээдүйг өөрчилж байгаа маш том үйлсэд одоо ингээд нэгдсэн явж байгаа гэдэгт маш их талархaltaй байна. За, тэгээд энэ замд ингээд чиглүүлэн оруулж намайг хөтөлсөн олон улсын фаундер 7 дугаар зэргийн оюуны дасгалжуулагч Цэндийн Сувд-Эрдэнэ багшдаа маш их талархаж байна. Баярлалаа, бүгдэнд нас жаргал, эрүүл энхийг хүсье. Матруна, экран все на уже монгольском языке понимают. Ну, перевод сделаем. Уважаемые интеллект-тренеры и лидеры, сердечно приветствую вас в этот прекрасный день. Меня зовут Баасансүрэн Бямбдулам. Я про-интеллект-тренер. Живу вместе с мужем, с тремя детьми. Сегодня я искренне благодарна за возможность поделиться с вами своими изменениями. До того, как стать тренером Суперджамп, я была очень негативным настроением человеком. Часто обижалась, не умела видеть и ценить то хорошее, что у меня есть. Я постоянно сравнивала себя с другими и тем самым еще больше себя обесценивала. Я сама отрицала свои возможности и жила в ограничивающих убеждениях. Когда я встретилась с нашими великими восемь упражнениями, изменения пришли словно по взмаху руки. Все стало светлым, мои сердце и глаза начали открываться. Я нашла себя, стала уверенной, начала свободно выражать свои мысли и стала хозяйкой своей жизни. Это не внешние изменения, это пробуждение моего внутреннего мира. Сегодня пробуждается разум нас в Монголии, в Чингисхана. С гордостью осознанно, какое великое наследие, знания и жизненную мудрость оставили наши предки. Всем сердцем буду стремиться донести до людей это мощная тренировка Суперджамп, соединение с мудростью вместе с партнерской программой великого Чингисхана. Мы, Монголии, пробуждаемся, и вы, и мы часть этого пробуждения. Изменение одного человека меняет семью, изменение семьи меняет общество. То, что мы делаем, это не просто обучение, это великое дело по созданию будущего. Я выражаю огромную благодарность моему наставнику Совдэрдэнэ, который направила меня на этот путь. Благодарю всем и даю горячий микрофон величайшему, легендарному, номер один в мире нашего любимого наставника Роберта Ра.